Мод орчихлоо. Оо, заашгүй. Хүн овоолаа ийцэн шүү заяа. За цааш. 12 ээж мод оруулж өгөөрэй мэдэв үү? За. Ээж. Би өнөөдөр оройтноо. Яагаад? Аа, бас ажил байна. Ямар ажил байх вэ? Ээж, би урлагийн үйлчлэг бэлдэж байгаа манай анги. Дуулж байгаа юм. Аа. Ямар дуу дуулж байгаа миний хөө? Аавын тухай дуу. Нөгөө нэг танай найз юм лээ. Мэлээ? Нөгөө нэг юу баян тоглоод. Чимгээ юу? Чимгээгч. Миний байна баян тоглож байгаа. Би баянтай дуулж байгаа байхгүй. Урлаг соёл яг хичээл ном чи юу болж байна? Яг юм үгүй үгүй үгүй. Алтан гуравч ТV гэж. За, миний хүү хичээж байгаа тав ам шүү заяа. Чи ч одоо хар өглөөхөр ууцсан байх юм. Өө уцаам нөө. Томор ирсэн байгаа юм шүү. Чи сандал тавьж өгдөг юм уу? Аа? Танай бацаа тухайн барьж авч зодно. Аа? Ямар ажлаар явж байгаа? Чамаг зориул явж штт. Ой. Чи манай аав аяга. Энэ дараа нь гөлөг эцгийг амьд гэж боддог аа. Өгсөө босоод ирэв юм гөлөг минь өө. Өө за. Танай нь гөлөг удахгүй байр шив зодох юм байна. Аа? За, миний хүү. Аа? Чи яг гал юм бэ чи? Гөлөг минь. Хөдөөг авал гарч. Аа? Чи яг гал юм бэ? Ээ чи гар гээд юм шүү. Чи гартаа. Яг гал юм бэ чи? Гар гэж юм би чамайг. Мүцээ шээсэн. Тайван сууч. Чи надад үг хэлээ жоохон бодмоор юм. Чи ерөөсөө намайг ойлгохгүй. Би энэ хоёр хүүхдийг чи өөрийнхөө төрсөн хүү шиг хайрлаж чадна шүү. Чи миний сэтгэлийг хэзээ хөдөөж авах юм бэ? Надад нөхрөөс минь өөр сэтгэлдээ багтаах хүн ахиж байхгүй. Тэглээж. Мөн хоёр хүүхдүүдтэй. Хойд тэдгийн бараа харуулснаас насаараа ганц би явсан дээр л. Ямар өгсөн босоод ирэхгүй шүү дээ, тийм ээ. Танай хоёр үг цай явахгүй. За, би маргааш мэдөө. Чи яахаараа миний сэтгэлийг хүлээж авдаг. Чи яахаараа миний сэтгэлийг хүлээж авдаг. Аа? Яахаараа миний сэтгэлийг хүлээж авдаг. Нөхөр гарч ир. Гартаа миний Яахаараа миний сэтгэлийг хүлээж авдаг. нөхөр гарч ирлээ. Ой, гөлөг минь. Гөлөг минь. Дээр өсч эсхийг ондон шүү.. Дахиж манайхаар орж ирвэл би чамайг шүү. Өөр ээж. Ээж тэр миний хүн зүгээр Зүгээр ээж. Чи том хоёр болж тээ. Зүгээр юм. Ээж. Би бас орлогынхаа үзлэг түрүүлсэн. Өөх, тийм үү. Аргагүй ах өө. Аав нь гоё дулдаг хүн байсан. Тийм үү? Юу аавыгаа дураараа. Аргагүй ах өө. Энэ бүх ямар мундаг юм байлээ гэж нэмсэн. Ээж. Хоол хоол хийж идэх. Тийм л да. Миний хүү ямар хоол хийж идмээр вэ? Цоо хийж идэх. Тэгвэл миний хүү гараад модоо хагалчих. Ээж нь гоё хоол нэгээд. За. Миний охин тэр хоол хийж идэ. За.